Сэм зоос боллоо. За сайн байцгаана уу үзэгчдээ. Channel 11 телевизээс та бүхэндээ бэлтгэв үргэж байгаа цуврал нэвтрүүлэг бичлэг хүрэхэд бэлэн болж байна. За эн чи одоо хэдхэн вэ? Миний бодлоор дөрөвтгэн баха эхэлж байна. За ингээд Ариминд. Ариминд. За ингээд харахгүй шүү ингээд манайхыг олоод ирсэнд баярлалаа. Тэгээ энд бид нэр ирэхэд бол ингээд боглочаа л ээж энэ байна ингээд. Танараас олоод. За тэгэхээр үзэгчтэй танилцуулъя. Норжмаа. Тий. Та Норжмаа. А ерөнхийдөө бол дэлгэрэнгүйэр бас үзэгчтэй бас өөрийгөө танилцуулаач. Сайн байцгаана уу? А намайг Халтан гэрлийн Норжмаа гэдэг. Би Өвөрхангай аймгийн Сант суманд төрж өссөн. Сант. Аа. Тий, тий. Дуу хурын нутаг юу гэдэг юм бэ? Дуу хурын нутаг чинь дуунтгой байхгүй юу? Өвөрхангай нь яа гэв юм? Өвөрхангай гэдэг нь ер нь бол дуу хурамч байна, бүх юм байна л гэж үздэг шүү дээ. Баатартай аюуш баатар гэд байдаг. За мэрэгжлийн тухай ойлоо ярилдаг. Жүжигчин мэрэгжлийг яагаад сонгох болов? Жүжигчин мэрэгжлийг ер нь яг чиний бодлоор яг юу гэж ойлгохтой байна те? Би бас ер нь нэлээд тийм атарматай мэрэгчлээ сонгосон. Ээж маань болохоор би өөрөө нөө бүжгэлдэг байсан аахгүй юу? Тэгэнгүүт би бүжгчин болно гэдгсэн чи ээж ачи уралгаар хоолой олж итэхгүй. Сайн юу, эдүүцэгч бол гэж байна. А одоо би өөрөө нөгөө монгол хэл монгол хэчиг ер нь хичээлдээ ер нь гайгүй сайн хөтэйсэн. Тэнгүүд яг толгоогоороо ингээд хоол олж идэхдээ мэрэгжил сонгох гээд ээж маань өөрөө бас нөгөө багш мэрэгчлээ. Тэнгүүд тэгээд нава тэгдэг байсан аахгүй юу? Тэгээ би нэг өдөр за тэгвэл би ямар ч хэлсэн би урлагийн хүн болно. Тэгэхээр юу болд юм блээ гээл амир ингээд бодлох ширцээ яг ингээд юуны конкурсаас яг сарын өмнө тэгсэн чи ээж маань хүүе дуулдаг бүжгэлдэг одоо ингээл хэл ярианы баялагтай ийм хүчтэй жүжигчин болоод идэв штеп. Чи ерэн жүжигчин болоод яат ингээд ээж надад өөрөө санал тавиад аа тэгээд би өөрөө бодчих гэсэн аахгүй аа нэрэ жүжигчин гоё мэрэгчлээ гэв. Тэгээд ерэн жүжигчин болъё гэж яг сарын өмнө шийдэл аа тэгээд нэг багш дээрээ очиж зөвлөгөө мөвлөгөө аваад тэг конкурс өгөөд тэнцэжсэн. А одоо багш нар ингээд жоохон тоод байна штэ. За энэ нэгт явчмаар юм шиг байна. За энд ер нь нүүр өгөөч хэрэггүй ухааны юм ярилж байгаа юм. Чангалдаг ч юм уу. Багш нар хэрэг чамаг тоосон бэ? Би нэгдүгээр ангида нөө 10 жил биш. Нөө нэг одоо яг нөө мэрэгчлээ чинь багш нар те. А тий нэгдүгээр курстэй юу атсан. Ганди огшин шав болж орж исэн. Урлын гавь цутгалтан доктор профессор Найдангийн гав ууг багш юм. Тий. Тэгээ бид нар бүгдээрээ багшийнхаа ганди гэд дуддаг байхгүй тий. Тий. Тэгээ багш нам ингэж исэн. Эхлээд болохоор ингээд тайзан дээр гарангууд хүүе норжмаа чиний наад нүд чи юм харж гинүү гэд. Тэгээ би тэрийг нь бодохта миний нүд жижиг харагдаа таамахтай боддог ус байхгүй. Гэтэл нөө багш намайг нөгөө дүрслэн харах тэр юм аа харахгүй юм ч юм уу яг тэр утгаар нь хэлчихсэн байлээ. Сүүлд нь бодсон чинь. Тэгээ 2 дугаар курстэй багш багштай ингээд нэг таардаг байхгүй юу? Тэгсэн чинь багш чи энэний нүд их залтай. Энэ нүд чи яаж энэ ирчүүд урагтай л яваад байна уу? Тэгж хэлээд тэгснээ тэгээ сүүлд нь багшаа та тэгж хэлээд тахтай яа дий гэсэн чинь яах вэ? Тэгээ хөөрхөн нүдтэй нүд нь тайзан дээрээс хөөрхөн харагддаг болохоор тэгж хэлсэн байхгүй юу гэд хэлжээсэн. Одоо энэ камерын дээр одоо жишээлбэл би бол нэг юм арзаасан юм л байгалах л та. Уусаа нэг арзгарал юм гардаг. Одоо жишээлбэл чи өөрөө яг хэр гардаг гэж боддог юм? Одоо л би сайн нэг кинон дээр ингээд өөрөө ингээд дүрсийг ингээд харна штэ тий. Тэнгүүд нөө яалтчгүй өөрөөсөө ингээд 10 хэдэн насаар ахмиг эмхтэн дүр тоглосон учраас яалтчгүй л ингээд хөксө харагдчихсан. Хөксө харагдчихсан. Тий. Одоо ирснээс хойш нэг жоохон жимэн хассан болохоор яг яаж харагдчих сай мэдэхгүй байна. Гэтэ бас эмхтэн үн мэдээч бас цэвэрхэн. За хоёлаа ингээд ерөнхийдөө бол дэгнам нь болохоор ингээд янз янзын сэдвэр ингээд бол ярилцаал явах юм шиг байна.
кино руу мэдээж орхосон дээр баг тий. Кино ярих уу яах вэ? Би ярилцгаа баахан спойлерлах юм асуумаар байна. За. Тэгэл яг спойлер орох гээд байвал хасаал. Тэг маа хин хайчих вэ? Зурглаач найруулагч нар хайчих вэ? Байна уу? Гэтэ яг ийм олох сонгосон юм байна. Энийг өстой мэдхгүй. Энийг танахаас ч биш манахаас ч биш ерөнхийдөө ингээд тохиолдол нь тийм л байгаа хэрэг. Аа ингээд юу байл л да. За би асуухчихсан юм юу ачлаа. Кино руу орчихсон тий. Аа кинонд ингээд гол дүр бүтээх. Аа киногаар ингээд амьдрах одоо өмнө нь одоо орчихсон жүжигчд найруулагчд одоо зохиолч нь хүртэл ингээд нэг юм өөр өөр өнцгөөс ярьчихсан л да. Чиний үед яагаад энэ зохиолыг сонгосон? За яг боломж зарим талаар бол боломж тий залуу боломж гэж харж байгаа юм байна. А тэгээ яагаад заавалчгүй аим шиг гэж. А бас тэгээд ингээ дараа дараач асуултууд асууя. Аа. А одоо энэ киноны кино зохиолыг бичсэн Нямтлгэргээд залуу. Аа. Манай нөхөр хөхгүй юу? Аа зөв. Тий. Тэгээд битээр ингээ хөдөө манай өвөр хангаад ингээ манай аавч хоёрын татцсан байсан чинь төслийг санаачлагч отхонд орж гээд залуу. Одоо нэг дугаар нэгт орсон. Тэр залуу манай нөхөр санал тавьсан бохгүй юу? Тэгээ бид тээр хамт анх эхэлж өгүүлэг хэлбэрээр нь ингээд уншиж ирсэн. Тэгэд л ер нь надад энэ сүндэр гэдэг дүр таалагдсан. Сүндэр гэдэг нэртэй юм уу? Тий. Таалагдсан бохгүй юу? Тэгээ би ерөөсөө ингээд чимээгүй л яваадсэн. Тэгсэн чинь отгонд орж өөрөө надад та юу ах уу? Энэ сүндэр дээр явах уу? Би яг таныг хараад байна гэж. Гол дөрүүдийн нэг мэттэй тий. Тэгээд би нөгөө бас нөгөө дотроо бодцсон байсан болохоор хууя ямар гоё юм бэ тэгээ л да гэд та яхад байвд тийшээ ягаш хэрэгч энэ дэс чи ингээ хүн ингээ өнгөлцөөд байгаа юм шиг харагдаад тийш яа өөр юм ярих гоо би нэг жоохон фан байхгүй бол ингээ хоёр нэг болохоорс жоохон эгөө байгаад нэ тэгээд за тэгээд тийм тэгээд би анх одоо энэ кинонд орхоор болсон. Тэнгүүд нөгөө цохол нь над маш их таалагдсан байхгүй юу? Одоо яг хэлэх гээд гавтах санаа. Тэнгүүд дотор айгүй олон тийм утга санаа агуулсан. Алиг нь ч ингээ бариад ингээд юм хийсэн болохоор тийм болохоор надад амар гоё таалагдаад нөхөргөө хүртэл ингээ ороор над ч гэсэн гоё юм байна. Ингээл энэ барилга нь юу засвар игээ дууссан. Йоо. Тэгээд ганц хоёр өнөрт нь ажиллаж байгаа хөө. Хөөе. Хи юм хардаг хүнийг чинь галзуу гэдэг нь шүү дээ. Өөрийгөө өөрийгөө тайлбарлацсан юм чинь. За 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 за. Юу яа яа. Ноо нэг юм хурд урдан газ яриа дуусчих. Эндээс газ гарья. Тэгээ ингээ. Аа за кино бол аа хард бэлгүүний тий. Хард бэлгүүний зохиол. Аа юу өгүүлэг тий. Өгүүлгээ сэтэмлсэн. Тэгээд амьд бас амьдрагсаа тэгээд бага. Чаштайхын чиний одоо сонголтууд юу байх бол одоо яг энэнгээр эхлээд үзэгчтэй гэж яг чиний дүрэс айх болов яах бол эндээс чи ер нь юу гэж бодож байна? Ер нь одоо нэг өгүүлэг уншсан хүмүүс сүндрийн дүрийг яг ямар гэдгийг нь ер нь л мэдчихэ байх. Гэхдээ яг энэ спойлер доо орохгүй хаа. Би нөгөө нэг тийм айлгадаг дүр бол биш. Аа биш. Тийм биш. Айдсаас айгаад альс бол айдсаас гараад цухтагаад амд үлдэх гэж байгаа юм уу? Тийм. Надад ерөнхий найруулагч одоо манай продюсер батлаг ах маань хэлсэн бохгүй юу? Ярилаа юу? Чиний дүр бол өөрөө тийм одоо бардцсан тийм эмхтэй дүр шүү. Гэтэ би тэрийг яг өндөө яг тэр үедээ ухаж бол ойлгоогүй. Тэ яг дараа нь ойлгосон. Яг зураг авалтын талбай дээр очиод бол ойлгосон. Яг наа чи яг юу вэ? Яг бардан гэдэг. Тэрийг хилчгээр би яг нөгөө юу ах гэдэг юм л та. Дүрээр тайлбарлах гэдэг. Тийм, тайлбарлах гэж юм уу нэг бол нэг тийм спойлер та орчих гэдэг юм шиг санагтаад байна. Тийм. Гинт тэгээ бодгочлаа. Аа тэгэхээр өмнөх дугаарууд дээр болохоор их хөвчлэн одоо аж байдлын тухай ч юм уу, зан үйлийн тухай, шашин, бөө мөргөл ч юм уу нэг юм нэг юм минууд л асууж ирсэн л да. Аа би болохоор киноноос чинь болохоор хөгжмийн яг яаж найруулсан бэ? Хөгжим ерөнхийд бол найруулгатай байсан уу? Зохиосон уу? Шинээр зохиосон уу? Эсвэл энэ тэндээс нэг оо хөгжмийг тэр гэдэг шиг л байсан уу? Хөгжим шинээр бичиж байгаа тийм зохиол бичиж байгаа гэсэн. Бичиж байгаа? Тийм.
Одоо энэ одоо кинонд шинэ шууд хөгжмийн найруулгыг явуулж байгаа гэсэн үг. Тэр хөгжмийн зохиолч маань Оросд байгаа юм байлээ. Оросд байгаа. Тийм. Тэгээд зохиолтойгоо танилцаад эндээс нөгөө нэг бас дүрсүүдээ хараад тэгээд ингээд хөгжмөө бичиж байгаа гэж сонссон. Сонссон. Гэхдээ нэлээд дээр үйд юм байна шүү дээ баруун. Эхлээд ер нь яг манай төсөл ингээд явж байхад л ингээд зохиолтойгоо танилцаал ер нь тэгэл нөгөө онгото хөглөлтэй. Цаас тэн дээр энийг гэл бодож исэн байх гэж бас би дотор бодоод байгаа байхгүй юу. Тэгээ одоо яг тэндээ бас бичээл оо 8 ангийн туршид те энэ дүр дээр ийм хөгжим, энэ дүр дээр ийм хөгжим гэл бас ингээл явжлаа гах ажилчлаа гах. Тэ одоо 1 2 дугаар анги ч одоо ингээл ерөнхийдөө бараг л үл одоо юу киноны одоо байцаа найруулаг. Тий одоо бүх зүйл нь ингээд дуусах шатандаа орчиж байгаа юм байлээ. Тэгэхээр ер нь бол тент хөгжмөө бичээл байж байгаа гэсэн. Йой, үгүй би яг хоёр тав ярьж байгаа юм шиг л онсод нэг юм ингээд манай кино үзээд дуугийн бичээд тий найруулаад ингээд таны ингээд нүд ирчих шиг гүгээд тэмгүүч чи өөрөө ингээд бас ингээд нүд чиг гүгэх байлгаад таны нүд гүгэж минийх бүр дахаж ингээд гүгээд йой байлгаад гинэ би яг үндэ бол ингээд чиний хажууд байгаа болохоор нэг амаргүй л байлтаа болно чи тэгээд ингээд энэ минь чи ингээд татганаад ингээд хэрүү амжиж ингээд салганаад байна хараад ч байгаа юм шиг нэг тийм амир эвгүй байгаа юм аа. Уул нь энэ ч тэгээд халаалттай юм шиг байлж шүү дээ. Цонх мохтой. За. Гол юм уугаар юм. За. За. Яг нэг цөөхөлөө ирсэн болохоор жоохон юу яагаад нэ. Харин тийм байдаг шүү дээ. За тэгэхээр ийм байна шүү дээ. За кино бол ойлгомжтой. Утгагүй IPTV-гээр үзэгч та бүхэн хөрөх болно. Үзэгчд бол яг үндэс бол уншсан болохоор ямар нэгэн байдлаар одоо өгүүлэгтэйгээр харьцуулах магадлал бол маш их гарч ирэх бах. Өмнө нь бас найруулагч хэлжсэн л даа. Би яг үндэ бол нэг баг байгаа одоо үедээ морин дээр шээжсэн үе шиг ингээд ийм айцтай байгаа. Чиний айц яг хэр вэ? Одоо үзэгчдийн хүлээлт байгаа шүү дээ. Тэрнээс чи хэр айж байна? Мэдээч айлгүй яах вэ? Одоо сүндэр гэдэг дүрийг хүмүүс бас одоо уншсан хүмүүс тархиндаа яаж буулгасан байх вэ? Тэгэхээр би яг тэр буулгасан төсөөлөлд нь хүрэх үү? Хүржээвэл мэдээж өөрийгөө урамшуулж шагна, өөрөө бахарах нь. Хүрч чадахгүй бол бас нэг байх үү гэсэн тийм нэг айдас л байгаа. Тэгээд энэ тэндээ сүсэрчгүй үү гэдэг юм. Ами урчгүй. Тэрнээр аль толохгүй байх тийм. Окей. Энэ зөвөр мартгын завсансан шүү. Тийм тэгээд тэрх бол тэгэл хүрч хүрхгүй болвол тэгэл аа. Зайлцэл дахиад гоё юм болчих. За дараачаар нахаад тийм сүндэр шиг дүртэй. Би одоо ингэ чамаг анзаараад байгаа гот л бас нэг тийм юу харагдаад байна л та нэг юм. Одоо эндээс нэг юм тэнэг юм асуухгүй дээр юм байна да гэдэг ч юм. Ер нь чи өөрөө ер нь хэр айцтай вэ? Итгэл үнэмшил чи яг хэр вэ? Бугч чөтгөр бурхан өшөө юу байд юм те? Тэрэндээ чи хэр одоо сүсгэлдэг вэ? Алинт нь ч яаж болж те? Ер нь сүсгэ одоо тийм шашин сүтлэг шүтлэг гэдэг. Чөтгөр бурханд итгэдэг юм бол чи чөтгөр ч гэсэн итгэх нэсэн үг шүү дээ. Них ихт нэг тэгж бурхан ч юм уу чөтгөр ч юм уу тэгэд нэх байдгүй маа. Байдгүй маа. Тийм нэг би нэг тийм нэг жоохон хайнг дуу ч юм уу ихтэй нэг юм нэг тэгж яваатгүй бол тэгээд овол гурав тойрол юм шигтэй тойрдаг ягаад зүт багасаал тэгээд автага хамт өвлжөнийхөө хотлын овон дээр гараал тэгээд цагаан сараар гэр бүлэрээ гараал тэр ингээл юм мөрөгдөг те тэгдэг гэсэн болохоор яг тэр нь суудсан тэр тал дээр одоо нэг юм домны юмнууд байдаг шүү дээ одоо жишээлбэл хачаар ч юм уу, югаар ч юм уу, самаар ч юм уу тоглодгоо ч юм уу, эд материал юм уу ярьдаг шүү дээ. Одоо овжон дэр битгий гişгээд байгаа гэх юм уу. Цагаа одоо яаж самардаг ч юм уу, нэг сонь сонь юм уу гэдэг шүү. Тэрэн дээр бас ямар бодолтой байдг хөө. Аа, яг тийм. Тэр одоо өөрө болохоор гэрээ эзэгтэй хүн биш үү, тэ? Одоо яг тиймэрхүү ингээд багасаа харж өссөн ч юм уу, ээж аав маань ингээд хийдэг тэ, тэрийг яг ингээд яг юм хийх ёстой гэдэг шиг тийм яг зан үйл болгоод ингээд хийцээмиг бол би ялцчих өөрөө бас хийдэг.
Одоо манай кинон дээрээс яг тэгж гарсан байхгүй юу? Одоо би ингээд зуухныхаа зүүн талд ингээд зогсож байгаа шүү дээ, тий? Тэнгүүд ингээд цай ингээд самрангууд ингээд би урагшаага яг үүдрүүгээ ингээд цай самрах гэдэг байхгүй юу, тий? Тэгэхээр манай нутагт бас ингээд тэгдгүү аав маань ингээд урагшаага харуулж ингээд сүүгээ битгий самраа, цайгаа битгий самраа гэж хэлдэг. Тэнгүүд би яг урталт нь гараад баран тийшээ харуулад ингээд юугээ цагаа самармаар байна гэсэн чинь зурглаачтайгаа хойлоо ингээд юу тийм байж дээ манаа нутаг зүгээр л ингээд самарчдаг гээд нэг тийм юу бүтээрийн дунд нэг гарч ирсэн зөрчилтөн нутаг нутгийн нэг тийм зурглаач л нутаг гэх юм тийм манаа зурглаач дорнтих ерхий зурглаач маань за тэгэхээр ийм байна л да зурга авалтын үеэр ер нь бол залуучууд нэлээх байсан юм шиг байлаа одоо өмнөх дугаар дээр одоо жишээлбэл А байгуул үнэнгээл ярьж хэлээ л дээ. Одоо тэгсэн гисэн гээд янз янз юм ярьж хэлээ. Аа. Чиний хувьд яг тиймэрхүү газар очоод зураг авалт хийхэд яг ямар байсан бэ? Бид нэр яг ингээд яваад очингууд л надад амар тийм эгүү байсан л дээ. Ингээд баахан ингээд нэг юм балгас болсон юмнууд ингэ л байсан. Одоо ялангуяа хуучин пианерын цуслангууд л багш байсан. Тий. За ингээд зураг авалтын хэсэгт бид нэр очиход авч байгаа нь төвхтэй байсан л та. Уул нь бол нэг одоо инженеэр ярих юм бол нэг морины зилний газар л байгаа байхгүй тийм. Морь бод юу гэх юм бэ тийм. Уяаны газар гэх юм уу. Тэсч чи бид нэр болохоор ингээд очих гэж баг 2 цаг гэж утсан. Тэгээ амир эгүү газар байлаа. Одоо нэг юм одоо хуучнаар одоо пианерын цуслангууд ингээд нэг юм балгас балгас болсон. Тийм. Миний дүр чинь нөгөө нэг яг нэг тийм аимшигтай одоо юу гэдэг тийм хий сүнс мүнс тэр биш болохоор би яг тийм амир хүнд тийм зураг авалт авж исэн объектууд дээр бол их очоогүй. Тий яг л яг өөрийнхөө яг сценттэй газруудаар л ер нь явсан. Тэнгүүд шүний сценүүд дээр нөх хад мадан дээр чирүүлдэг мөрүүлдэг нэг темирхүү юмнууд дээр нь бас ингээд дагж хамт явж яхад бол бас эвгүйсэн тэр хад мадан бүр ингээд байгалийн тогтц мох тогтцсон бүр ингээд цаанаасаа нэг тийм нэг ивгүй яг чи өөртөө тий өөртөө яагаад чи нэг тийм аимшигын кино хийж байгаа шүү гэсэн тийм юутэй зохиол маань одоо яг энэ сцен дээр яг ийм ийм юм аванда тэр ингэж харагдуул маргадуул гэ өөртөө нөгөө төсөөлж бодоод нөгөө хад мадны энэний эндээс ингэж гараад ирүүл мэрүүл хийдэр гэ тээ яг тиймэрхүү тийм тогтц мохтц тэ тэр газрууд бол жоох эвгүй байсан. Эвгүй байсан. Тий, очоод ингээд яхад энэ тэндээс нэг эмгэн гараад ирэх гээд байгаа ч юм шиг тий. Аа би одоо ингэж асуумаар байна л да. Одоо дараа дараач шахт төр бас янз янзын хүмүүс орж ирэх магадлалтай юм шиг байна. Тэгэхээр би чамаас болохоор ингэж асуумаар чи одоо ингээд манай үзэгчдэд санал олгоод ямар кино санал болгох байсан бэ? Драма уу? Эсвэл одоо том оных ч юм уу? Инедмих ч юм уу тий? Боёо гэх юм уу? Эсвэл нэг дуртай киногоо шилж болно шүү дээ. Би өөрөө нөгөө тийм драм тийм драмын төрлийн кинонд ер нь дуртай аахгүй юу? Тэгэхээр мэдээж хүн өөрөө дуртай ямиг л санал болгоно. Тэгээ манай киноцсон дээр ер нь аимшигын гэж гач гисэндээ маш тийм драмлаг кино байгаад байгаа аахгүй юу? Тэнд романс бас байна уу? Байлгүй яах вэ? Ингээд спойлер олчлоо шүү дээ. Энд чи бас нэг талаараа хүмүүсийг бас татах юм шүү дээ. Аа одоо жишээлбэл санаач орж байгаа хамгийн одоо гоё кино чи ямар кино вэ? Монгол ямар гадаач байсан ч болно шүү дээ. Солонгос ч байсан ч болно. Би нотбук гээд кино гэдэг шүү дээ. Аа нэ одоо битэрч юм билэ? Ренг Ослинг нөгөө тийм юм билэ? Энд дэр эмиг те. Тий. Оо яг. За яг яг. За тэр кино гэж юу? Тий. Би тэрэнд аюу их дуртай. Дуртай. Тий. Тэр чинь үлээ 2003 үлээ 4 хоног гарчсан даа. Тийм баха. Би тэгээд ер нь бол нөхөртэйг хамт ингээд жил болгон үздэг. Яг шинжлэлийн үеэр. Шинжлэлийн үеэр. Тий. Шинжлэлийн үеэр би лав нисэх буудал боллоо actually cringe гэдэг. Тэнгүүд цагаан сарын үеэр битээр яг жил болгон яг цагаан сараас өмнөх 7 хоногт гот үздэг. Гот гэж.
Game of Thrones. Аа, бүр дуустал нь уу? Тийм, яг 8 бүлгийн ингээд дуустал нь. Жил олон тэгж үздэг. Тэнгүүтээ яг шинжлэлийн өмнөхөн ноутбук үздэг. Яг чи нөгөө нэг битэр ингээд шинжлэл мэлэр ингээд нэг тийм гоё гоё дурсамжтай байсан болооч тэр мөн ингээд тийм гоё тийм драмлаг тийм гоё кино. За тэгэхээр үзэгчид бол амьд ус амьдрагсадас драм мэдрэх боломж бол байгаа юм тий. Байна. Өөр ингээд одоо спойлертад хэлсэн юм ч одоо өөр аргагүй. Тий, ер нь бол тэгээд яг киноны төрөл гэл мэдээж ингээд янгоч нь драм, аимшигин гэд мэдээж л IPTV-д орохдоо тэгж л орох байх гэж би бодож байна шүү дээ. За энд дахиж би ирж зург алтан оролцсомоор юм шигсэн. Тавчлаа шээ. Барилгын согт өмсөх шүү. Яа. Тэр сонсох юм шүү. Үгүй ээ. Харин нэг хашгараалах шүү шүү дээ. Яа, гэхдээ нөгөө нэг тийм нэг жоохон тийм диюктэй нэг тийм орчны айдас байгаад байгаа юм. Гэхдээ нэг юу ингээд нүдмүүд ийш тийш ингээд тинээд тийм хүн зараа. За. За сүүлийн гурван асуулт. Энэ болохоор яг нэг үзэгчтэй би төлөөлөд ерөөхдөө бол асуумаар байна. Аа би одоо мөнгө төлнө. Одоо чамд төлье гэж ойлгоо шүү дээ. Чи өөөсөө кино тоглосон чинь чи хариуцлага өгнө. Тэгэхээр би чамд мөнгө өгчөөд ер нь бол одоо хүссэн зүйлээ авч чадах уу? Би бол чадна гэж хэлмээр байна. Хүн өөрөө хийсэн ямиг хийжээч муу хий гэж бодохгүй. Тэгэхээр би бол манай хамт олон бүгдээрээ чанартай юм хийсэн. Сайн уран бүтээл хийхийг бүгдээрээ зорьсон, хичээсэн. Одоо удахгүй нээлт болох гэж байна. Тийм болохоор би бол хийсэн юм аа муу гэж хэлмээр байна. Тэгэхээр тий мууч биш гэж юу нэтгэлтэй байна. Тэгэхээр харамсахгүй тий мөнгөө төлөөд үзэхэд харамсахгүй л гэж хэлмээр байна тий. За дараагийн асуулт мань болохоор ер нь яг санихтай төстэй гэхдээ арай өөрөөр асууж л та. Чамд 10 оноогоо кинондо хийдэг үү? За тэгэл 9-8. Тий. Бас шүүмжлэлтэй тал бол байна уу? Байлгүй яах вэ? Ганц нэг юм шүдний зөвөөр хацах шүдний зөвөөр гэдэг шиг тийм. Яг нь хов хүний үзэл бодол талаасаа нэг тийм шүмжлэлтэй байгаа зүйл бол байгаа. Тийм. За тэгэхээр Монголд маань болохоор жүжигчд ихэвчлэн драм, комеди нэг юм да гэсэн нэг тийм хөөрхөн дүрүүдэд ер нь бол хуваарлагдаад байна л да. Чи энийг яг юу гэж бодож байна? Сүүлийн асуулт шүү. Би энэ тест санал нэгтдгүү шүү дээ. Яг. За эхлээд би нэг юу ярьчих. Би нэг төрөөд тэг айгүй жин нэмсэн. Тэнгүүтээ энэ киноны санал надад баг жилийн өмнө ирээд тэг би нөгөө дэлгэцэнд гарах гэж байгаа учраас бас нэг жоохон хасыгээд жингээ хасаад ингээд нилийн хасаа явьжсэн байхгүй юу? Тэгээд хөдөө байж захта хасчаад хотод ирээд нөгөө төслийг санаачлагч отхонд орчтой уулцсан. Пробгүй тий санал тавьсан мэс тий. Тэгээд ирээд уулцсан чи хүүшээ ихчээ та чи ямар амар турцсан бэ? Таны дүр чин тедэн настай хүн. Та өөрөө одоо тедтэй. Та бүр залуухан бүр жоох охин шиг харагтаад байна. Буцаад харгал гээд. Тэгээ би буцаад 8-9 кг тарлаа. 2-3 мөхөр эдсэн. Тэгээд ингээд кинонда тоглолтлсан баггүй юм. Тэгээд хүн би хөөрхөн л байх хэрэгтэй ч юм уу те би хөөрхөн л эмхтэн дүр тоглолмоор байна гэвэл одоо өөрөөс нь зүгээр л тэр хөөрхөн л гарна уу гэсэн ш өөр юм гарахгүй юм шиг санагддээ надад тий би бол хөгшинч бай одоо би муухайч гэсэн хамаагүй надаас ингээд чамаг байдаг юм их шавхаж одоо миний ур чадвар гарч ивэл би ямар ч дүр дээр байсан хамаагүй тоглоно гэж би боддог байхгүй тэр дүр маань надаас л ингэж намайг ингэж бүр ингэж нэг тий. Одоо ингэж шүүс юм. Шахна гэдэг шиг л ингэ шахаал гаргаад ирэх юм бол яг тийм дүр төрөл тоглоно л гэж би бодд нь шүү. Зүгээр нэг юу гэрлний тусгал харсан шүү. Өөр юм хараагүй шүү. Зүгээр машины гэрэл юм шиг. За ямарчлаасаа энгийн юм асуух гэж хичээлээ. Аа ер нь бол хамгийн том шүүмжлэгч бол мэдээж үзэгч нар байна. Үзэгч бол та нарыг бол яг юм бол хайр найргуу тайч бай хайртай ч зүгээр та нарыг ингээд өөрсдийнхоо яг юм бол шүүх бах. Миний зүгээс гэх юм бол кино багт зөвлөх нүг хэлэхэд бол телевизийн зүгээс ч гэсэн хэлэхэд та бүхэн амжилт хүсмээр байна. Дараа дараа ч юм бүтээлч гэсэн бас
одоо яг энэ шигэ яг одоо нэг тийм шар ус босгомоор те шар ус шүү одоо миний өснүүдийг босгомоор тийм байгаасаа гэж хүсэж байна. За тэгээд бичлэг дөрөвт оролцсон танд баярлалаа. Норчмаа. Тий, норчмаа. За тэгээд цаашдын уран бүтээл болон өшөө юу байдин те тарлах, турах дээрээ ч гэсэн бас өөрийнхөө хүснээр байгаараа. Үзэгчтэй хандаж бас сүлийн үгээ хэлээч. Энэ бичлэгт зориулсан зүйл шүү. За ингээд Амьд бас амьдрагсад 7 ангит киноны одоо нэвтрүүлэг, дөрөв дэх нэвтрүүлэг те. Одоо ер нь зориулж бичлэгний нэг нь бол дөрөв дэх нь юм байна. Аха. Үзэж байгаа үзэгчд та бүхэндээ манай киног үзээрэй, шинтэн үзээрэй. Аа тэгээд та бүгдийн хүлээлтэд хүрэхийн тулд маш их хичээж одоо ч сайн ажилласаар л байна гэж хэлмээр байна. Тэгээд хамтарч ажилласан баг хамт олон жүжигчэд те арын албанд ажилласан бүх хүмүүстээ баярлалаа. Бид нар бас ингээд нэг манай телевизээ хамт. Тий, Channel 11 телевизээ хамт олон те бүдээрэнд нь бид нар ингээд нэг том уран бүтээлийн ард одоо ингээд яг гарах гад те нээлт хариугүй болох гээд ингээд бүгд төгшөөд байж байна. Бүдээрэнд нь амжилт хүсье. Тэгээ бас баяр хүргэе гэж хэлмээр байна. Үгүй эхээс гарын энд аим чимээтэй. Яа яс юу юм бэ? Тор гараж машин чинь байна. Аа би нөхөртөө ирсэн магадгүй.